Үзэгч та бүхэндээ Алганы Хээ ток шоу хүрч байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Сэний телевизийн уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг манай нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Тэгэхээр өнөөдөр бид та бүхэнтэй бас нэгэн өвөрмөц эрхэмсэг ертөнцийг уулзуулахаар нэвтрүүлгийнхаа хоймор урьсан байгаа. Ингээд өнөөдрийн зочинтой холбоотой видео мэдээллийг дэлгэцэнд үзээд студидтэй эргэн уулзцгаая. Тийм үзэгчтэй өнөөдрийн Алганы Хээ ток шоу үзэгч та бүхнийг Дохионы хэлний хэлмэрч БҮТЭН гэрэгчтэй уулзуулахаар нэвтрүүлгийнхаа хойморт урьсан юм а. Ингээд таныг манай нэвтрүүлгийн тайзнаа урьж байна. За сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Хойморт урьж байна. Мөн ч удаан урьж байж нэлээд удаан хугацааны дараа уулзлаа да. Баярлалаа танд. За баярлалаа. Өрсөнд баярлалаа. За ажил ихтэй байна уу ордоо? Ер нь аль өдөр тутамны ажил байна. Тэгээ бас гинтийн одоо тий үед яаралтай хэлмэрчлэх гэл ажлуудах гардаг. Таныг Монголын Дохионы хэлмэрчдийн холбоо гэж төрийн бас байгууллага байгуулсныг сонсон. Тэгээд холбоогоор сонин сайхан юутай байна? Та бүхэн 2020 онд ямар зорилго тавьж байна? Өнгөрсөн хугацаанд юу ямар ажлуудыг амжуулсан бэ? Дохионы хэлний хэлмэрч орчуулагчтай холбоо гэд байдаг. Гэхдээ энийг би байгуулаагүй. Манай одоо найз нар гэдэг 5 эмэгтэйчүүд байдаг. Одоо манай холбооны тэргүүн соёлмаа, тэгээд болормаа, сайн баяр, зингэл тэгээ бигээ бид 5 ерөнхийдөө бүр 94 хоноос хойш яг ингээд сонсголгүй найс нөхөстэй болоод тэгээ одоо тухайн үед одоо нөгөө сүм цуглааны чиглэлээр айгүй сонсголгүй хүмүүс цугладаг. Тэнд бид нэр ингээд сайн дураараа жоохон 17 8 настай охтууд ингээл те тэнд ингээд яг сонсголгүй хүмүүс тусалж ингэж ажиллаж эхэлсэн. Тэгээд сүүлд бид нар ерөнхийдөө ярилцаад яг энэ 5 эмэгтэйчүүд бид нар ярилцаад найз нөхдөөр ярилцаад ийм холбоо байх нь их зүгээр юм аа гэд одоо энэ тавлаа ярилцаад яг 5 хүн зөвшөлдөөд яг энэ хэлмэрч орчуулах Дохионы хэлний хэлмэрч орчуулах холбоог бий болгоод тэгээ манай сайн баяр одоо яг тэн дээр ажиллаад соёлмоо маань яг ингээд бүх зүйлийг одоо хүртэл тэргүүнээр нь ажилладаг ингээ хийгээд явж байгаа юм байдаг. Холбоо байгуулагдсанаар давуу тал нь ер нь юу байдаг бол Монгол улс бол одоо бас зорилтод бүлгийн иргэд рүүгээ чиглэсэн үйлчилгээ, төрийн үйлчилгээ, байгууллагуудын үйлчилгээ бол тиймч айхтар хангалттай төвшөнд бол байдаггүй шүү дээ, тийм ээ. Тийм. Ер нь бол холбоо байгуулсан бидний бол яг чин бас нөгөө хүсэл байсан л да яг энэ сонсголгүй найз нөхцөө туслах юмсан энэ бас ингээд нийгэмдийн те үйлчлэгийн ойлголтыг түгээх юмсан гэсэн юм чин хүсэл бас байсан. Нэгдүгээр хоёрдугаар бид нар бараг 20 гаруй жил 17 8 20-од жил ингээд дандаа сайн дураараа те хин нийгэм биднэрт ямар нэгэн байдлаар те одоо ингээд одоо төлбөр төлдөггүй те дандаа сайн дурын байдлаар гэрээсээ одоо хаанч байсан тэгэл найз нөхдөдөө гоохт очиод ингээд хэлмэрчэл туслаад явдаг байсан. Тэгээ энийг ерөнхийдөө юм болох нь зүйтэй маа гэдэг. Энэ чиглэл дээр манай соёлоотой сайн ярилцаарай. Холбооны тэргүүнтэй сайн уулзаад айгүй тодорхой та бүхэнд мэдээлэл өгч чадна. Гэхдээ энийг бол үүсгэн байгуулагчид нь яалтчгүй одоо яг энэ сайн баяр болормаа цэнгэл тэгээ би ингээд соёлоо ингээд бид хэдий яг ярианаас үүссэн юм төрлийн бас байгууллага байдаг. Би яг энэ байгууллагатаа зүгээр хэлмэрч орчуулагч гэж байж байдаг. Бусдаар бол нэг тийм одоо зүйлүүдэд оролцсон бах тий удирдах зөвлөд мөвлөг ерөнхийдөө тийм юм бол нэг сайн яадаг манай соёлоо аягуулсан авч явдаг. Одоо бас нэг үе бодоход Дохионы хэлмэрчд нэлээ олон болцсон байна. Хүмүүс бас наад захын анхан шатны нэг хид хідэн үгтэй ойлголцдог юм болцсон байна л да. Энэ нь бас та бүхэн нэгдэж ажиллаад нийгэм рүүгээ хүрч байгааг нэг жишээ болоо гэж хараад байгаа юм. Энэ нөгөө Дохионы хэлний яг хэлмэрч бэлтгэж байгаа юм сургалт Монгол улсын хэмжээнд ер нь бол байхгүй. Энийг төрийн бодлогоор бол байхгүй. Төрийн бодлогоор байхгүй. Тэгээ манай одоо энэ холбооны зүгээс бол төсөл хэрэгжүүлээд
яг энэ дохионы хэлний хэлмэрч бэлтгэх одоо нэг 2 жилийн юм төслүүдийг бас хэрэгжүүлж байсан. Энд бол нэг 50-аад хүн бүртгэж аваа 50 хүнд явсаар агаад ерөнхийдөө сонсголгүй ээж аавтай буюу одоо тий сонсголгүй ээж аавтай хүүхдүүд бидний харал кодо содо гэж нэрлэдэг. Гэхдээ яг энэ англи юу гэхээр сонсголгүй ээж аавтай хүүхдүүд тэр нөө төрхөөсөө ингээ яг тэр хэлний орчинд өссөн хүүхдүүд илүү энэ дохионы хэлийг ойлгодог. Илүү энэ дохионы хэл дээр юм чадвартай байдаг учраас энэ хүүхдүүд илүү сурж үлдээд одоогийн байдлаар бас нэлээд хэдэн хүүхдүүдийн яг дохионы хэлний хэлмэрч орчуулагч одоо мэрэгжлийн гэдгээс гадна нэг дадлагжигч орчуулагч гэдгээр манай холбоон дээр ажилтдаг хүүхдүүд байна. Ер нь дохионы хэлээр одоо тэр сонсголгүй иргэд манд хэд орчим хувийн ойлголт авдаг болов? Ер нь бол энэ хэл өөрөө бас нэг тийм юу штэ онцлогтой. Ялангуяа манай дохионы хэл бас их тийм онцлог хэл штэ амьд хэл байхгүй одоо ямар нэгэн байдлаар ингээд цаасан дээр бичээд ингээд сурдаг бол хэл биш яг нэг харааны хэлэн дээр суурилсан харааны мэдрэмжэн дээр суурилсан тэгээ болж игэл ингээд яг бодитоор ингээд үзүүлдэг юм тэрийг ингээд чэйжилдэг тэгээ тэрнийг бас ингээд яг ургуулсан бодож ингэжтэй ямар үед ингэж хөвөрж яаж одоо манай өгүүлбэрт орж ингэ тохионы өөрийн гэсэн бүтэц бүрэлдэхүүнтэй бие даасан тогтсон хэл багхгүй юу. Тэгэхээр энэ хэлнийг одоо хэрэгжилж байгаа хүмүүс ялангуяа янз бүрийн төвшөнтэй байдаг. Тэр нь болохоор нөгөө сонсгол алдалт бууралт тэгэл нөгөө боловсрал гэдэг айгүй олон юмнаас шалтгаалдаг. Тэгэхээр ер нь энэ хэлийг бол 100% ойлгоход бас сонсголын бэрхшээлт ирээд бүр айгүйсэн сонсголгүй иргэд маань яг энэ чиглэлийг хэлдэг хэрэг нь айгүйсэн ойлгодог бүр 100% бараг энэ агуулгын цаана юу яваад байгааг маш сайн ойлгодог. Яг энэ дохионы хэлийг бас одоо ингээд ойлгохгүй байж магадгүй гэж чи бас үзээд байна л та. Бас нөгөө нэг дохионы хэлний үзүүлж байгаа илэрхийлэлээс шалтгаалаад буруу зуруу ойлгодог эсвэл дутуу ойлгож хүлээж авах нарийн утга агуулгыг мэдэхгүй байх. Яг нэг тийм байдаг шүү дээ. Нэг англи хэлний одоо хүлээж авч байгаа хүнээсээ болох юм байна. Жишээлбэл нэг англи хэлний одоо анхан шатны мэдлэгтэй хүн болвол англи хэлний одоо бүрэн гүйцэд одоо зүйлийг бас ингээд хараад за энэ нэг ингэж энэ гэж магтаж хүлээж авдаг те үүнтэй адилхан дохионы хэлний одоо төвшин буюу тухайн хүний дохионы хэлний одоо дохионы хэл яг тухайн бидний одоо энэ хэрэгжилж байгаа тогчийг сонсголгүй хүмүүс өөрсдийнх нь хэл штэ одоо бид нар сонсголгүй хүмүүсээс энэ хэлийг сурж байгаа штэ. Тэрнээс ямар нэгэн байдлаар зохиож бас сурна гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр хүрээнээсээ энэ сураад ингээд буцаад энэ мэдээллийг ингээд боловсруул өгж байгаа штэ. Тэгэхээр нөгөө яг үзэж байгаа үзэгчд буюу тэрийг харж байгаа хүмүүсийн одоо 100% гэхээсээ илүүтэйгээр нөгөө хүлээж авж байгаа нөгөө хүний одоо төвшнгөөс шалтгаалж байгаа. Одоо хичнээн одоо энэ дохиог үгийн баялаг нь хэр вэ те тэр дохионы баялаг нь хэр вэ тэрнээс шалтгаалдаг. Тэгээ ерөнхийдөө бол агуулгаар нь маш сайн хүлээж авч маш сайн ойлгодог гэж. Ягаад гэвэл сонсголгүй иргэд бол маш тийм мундаг одоо хүмүүс штэ. Хүмүүс яг нэг жоохон дутуу ч юм уу те гэж хүлээж аваад ах шиг тийм биш. Манай сонсголгүй найзууд энэ сонсголгүй хүмүүс бол маш гайхамшигтай ертөнц бас сайхан хүмүүс байдаг штэ. Ойлголт нь ч гэсэн айгүй тийм бидний одоо харж байгаа өнцгөөс одоо өөр өнцгөөс харах чадвартай те юмыг үзэх үзэл нь бас арай нэг тийм эерэг гэгээлэг байж магадгүй тийм ээ. Ер нь бол хүн нөгөө сайнтай муутай те урт мод ч урт богино байдагтай яг л адилхан бид ямар вэ яг тэр хүмүүс бас яг л тийм л байгаа. Тийм л байдаг ер нь бол. Тэр хүмүүс одоо эерэг гэгээлэг амьдралд хайртай хүмүүс байдаг. Одоо зорилттой бүлгийн хүмүүс маань 110,000 гаруй байдаг. За сүүлийн тоогоор бол хүүхдтэй нийлүүлээ бараг 185 орчим мянга байдаг гэсэн судалгааг тий харж илаа л да. Яг одоо дохионы хэлээр ярьдаг хоорондоо ойлголцдог хэд орчим иргэд байдیں۔ Энэ топ ер нь байдгүй. Ерөнхийдөө 2010 оны хүн ам орон зүйн тооллого байгаа шүү дээ. Тэрнгээр би Монгол улс бол ерөнхийдөө иргэдэд тоолохдоо 12,800 сонсголгүй одоо иргэн байна гэж тоолсон. Яг энэ дундаас яг идэвхтэй энэ дохионы хэлээр харилцах хүнийг бол 6,000 7,000 гэдэг янз бүр ерөнхийдөө үздэг. Гэхдээ ер нь бол яг олон улсын буюу одоо Монгол улс одоо авсан тоо баримт бол хамгийн сүүлийн тоо баримт тэр тэрнээс хойш бол яг салбар одоо бараг 10 жил өнгөрсөн шүү дээ. 10 жил өнгөрсөн. Одоо 2020 оны 1 сар одоо ингээд тоолго эхэлсэн шүү дээ. Хүн ам орон суугийн тоолго эхэлсэн байгаа шүү дээ. Явж байгаа шүү дээ. Тэрнээс хойш ямар тоо гарахыг бол бас мэдгүй.
Ер нь салбар болгон дээр өөр өөр тоо гардаг. Хүн амын тоо ихссэн юм чинь бол энэ хүмүүсийн тоо ч гэсэн нэмэгдсэн байгаа. Бас нэг ийм юм байт юм байлаа шүү дээ, нөгөө явцын дунд сонсголгүй болдог тий. Одоо хөшөрхөөрөө чихэн дүлэрдэг хүмүүс ч одоо яг сонсголгүй иргэдийнхаа тоонд ороод л яг тохоогоор ойлголцоос өөр аргагүй болоод явцдаг. Тийм нөхцөл байдал бас үүсдэг юм шиг байгаа юм тий. Тий. Ер нь аль хэцүүлтэй нөгөө зургийнхаа дууг ингээ хаачаад зургт үзээд үзэхгүй тий. Үзмээр байдаг, сонсомоор байдаг, мэдмээр байдагтай аман ангалцаал байна. Ингээл хэцүүр. Гэхдээ тэгэхэд тэр хүн бол сонсохгүй байгаа болохоос тэр хүн бол бүгдийг хийж чаддаг, бүгдийг мэддэг, бүх юмыг бол ойлгодог тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүсийн ертөнц дунд одоо тэднийг олон нийтэд холбох нийгэмтэй холбох гүүр болж яваагийн хувьд та тэдний өмнөөс одоо яг нийгэмд дуурахыг хүсдэг тэр эмзэглэл баяр гуниг ер нь юу байдаг вэ? Ер нь бол би зүгээр хувь хүнийхээ хувьд ер нь бол хүн болгоныг адилхан гэж үздэг. Бид нэр тэгш эрэхтэй, тэгш боломжтой байгаасаа гэж үздэг. Өөрөө ч тэгж хүсдэг. Тийм учраас сонсголгүй ирдэг ямар нэгэн байдлаар учир дутагдлаа, дутмаг те одоо юм ойлгохгүй байна, чадахгүй байна гэж одоо нийгэм бити хараасаа те сонсголгүй хүмүүсийн дунд ямар гайхамшигтай Азта, дэлхийд те одоо ажил хийж байгаа хүмүүс ч байна. Сонсголгүй хүмүүсийн дунд ингээд ер нь бол маш мундаг хүмүүс, маш олноор байдаг. Тийм учраас тэрийг айгу зөв хараасаа те энэ хүмүүс айгу буруу ярьдаг, буруу ойлгож байна гэж ингэж харахаасаа илүүтэйгээр яг тухайн хүн чинь хүнд ямар л одоо зүйл байдаг. Яг л тэр зүйлийг нь сонсголгүй иргэд маань бас даван туулж явж амьдарч байгаа. Маа сонсголгүй иргэд харьцангуй айгу тийм мундаг, ухаалаг юмны одоо те холыг харсан юм хүмүүс байдаг шүү дээ. Яг нийгэм тэрийг харахгүйгээр хөгжлийн бэрхшээлтэй гэдэг ч юм уу ямар нэг юм дутуу байна гэж хараад ингэж хүлээж аваад өрөвдөөд хайрлаад те өрөвдөж хайрлаж ин гэхдээ арай жоохон буруу аргаараа манай сонсголгүй найз нөхдөд тэгдэж шүү дээ. Яагаад намайг ингэж үзээд байгаа юм? Би яг чамтай адилхан шүү дээ. Яагаад намайг арай өөр нүдээр хараад байгаа юм те? Хэрвээ би тэр хүн өөрийгөө сонсголгүй гэж хэлээгүй ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар тохиор зангаагаар яриаггүй гудамжаар алхаа явж ивэл хүмүүс бусдын адилхан гэж хараад хүндлээл ингээл мэдлэл өнгөрнө шүү дээ. Ер нь болов те. Гэтэл сонсголгүй гэдгийг мэдэнгүүтэл ингээл те яана ямар өрөвдмөр юм бэ ч юм уу те нэг арай нэг өөр нүдээр хардаг. Энийг бол бас арай ийм биш юм аа гэдгийг бас айгу олон найз нар маань хэлдэг. Тэгээ энийг ч гэсэн би яг хүлээн зөвшөөрдөг. Тэгээ нийгэм багаар ч гэсэн бас өөрчлөгдөж байгаа учраас одоо сүүлийн үед бол адилхан иргэн юм а гэдэг талаас нь хүлээж авах байдал арай жоохон өөр болцсон юм уу гэж надад харагддیں۔ Тэр нөгөө сонсголгүй одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж нэрлэгч өөр айгу буруу гэдэг байгаа шүү дээ тий. Зорилтод бүлгийн тэр хүүхдүүдийн сургууль дээр нэг айхтар бослого эсэргүүцэл гарлаа да тэрнээс хойш тэдний одоо дуу хоолой нийгэмд бас нэлээ байр суурь эзэлдэг болжээ гэж надад харагдаад байгаа шүү дээ. Одоо тэр сургууль дээрх байдал ер нь засарсан гайгүй болсон байдаг болов. 29 дугаар сургууль бол тусдаа сургуулийг 10 жилийн ерөнхий боловсролын эрдэм олгодог. Боловсрол олгодог сургууль шүү дээ. Би бол 29-ийн сургуулийн одоо ажилчид багш нартай бас ингээд холбоотой ажиллагаад ингээд би биенээсээ туршлага солилцоод ингээд одоо манай 29-ийн багш нар бол бас айгүй сайн өөрчлөлт өсөж байгаа. Ер нь бол бас хэцүү шттэ ингээд хүмүүс ингэдэг байхгүй юу чи ингээд 29-ийн багш та нар одоо ингээд айгүй сайн тохио таах хэрэгтэй гэл ингээд ярьж байгаа. Нэг талын зөв нэг талын бол яг нөгөө хүнд чинь яг ингээд нөгөө сургуулаа төгсөөл багшаар ингээд сургуульд ороод ирдэг ямар ч тохионы хэл байхгүй ямар ч англи хэл байхгүй ажил орж байгаатай яг л адилхан. Тэгэл тэр хүн чинь явцынхаа дунд нөгөө англи хэлээ биеэд байгаа сурж байгаатай адилхан. Манай 29 бүх сургуульд орж биеэд байгаа тохионы хэлээ сурж байгаа. Бараг тэр сургуульд багшлах гэж очиж байгаа нь илүү талархмаар юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд ер нь бол яг энэ салбарт бас ингээд ажиллаж амьдарч яг ингээд бас өөрийнхөө амьдралыг холбоно гэдэг бол бас л нөгөө ингээд тийм сэтгэл зүтгэл гаргах тэгэл дээрэс нь маш бүтээлч байх гэл олон чадваруудыг олон зүйлийг хүнээс ингээд юм шаарддаг одоо зүйл ахгүй юу багшлан дээрэс нь тохионы хэлээ сурна тохионы хэлээрээ ингэж одоо хичээлээ заана гэдэг бол багш нарт бол яг сурах боломж маш их байгаа. Яагаад гэвэл сонсголгүй хүүхдүүдтэйгээ маш их ойрхон ажилладаг. Тиймээс сонсголгүй хүүхдүүдээсээ тохиогоо сураа, сонсголгүй хүүхдүүдийн орчинд байгаа нь бас тэдний маань бас давуу тал.
Сонсголгүй хүүхдүүд өөрсдөө одоо тэр хэлээ бий болгодог, бүтээдэг гэж би өмнө нь нэг сонсч ирсэн. Тэр одоо үнэн үү худлаа юу. Тэгээд дэлхийн одоо дохионы хэл гэж нэг байдаг ч гэсэн тэр нь болохоор монгол үг их багтай. Тэгээ орон өөр өөрсдийнхоороо яг тэр өөрийнхөө хэлэнд суурилсан, өөрийнхөө соёлд суурилсан тэр хэлийг бий болгодог гэж сонсч ирсэн. Одоо ингээд жишээлбэл манай нэг хоёр найз байдаг байхгүй юу? Тэр хоёр маань нөхөр нь манай найз оюун цэцэг наттай хамт ажилладаг. Нөхөр нь бол бас манай оюутан байжгаад ингээд бид нэр ингээд ярьж байхад ингээд тэгжсэн. 8 нас хүртлээр өөрийгөө яг ингээд сонсголгүй гэж одоо итгэхгүй байгаа штэ. Тохионы бусад хүмүүс яг наттай адилхан ингээд тохионы хэлээр ингээд ярьдаг. Тэгэл гэж ойлгож байгаа байхгүй яг над чиг гэж одоо тэгээд өөрийгөө сонсголгүй гэж мэдхгүй тэгэж ярьж байгаа байхгүй. Тэнгүүт нь яагаад ч юм бэ би сургуульд ороо мэдсэн гэ. Тэгэхгүй чи юм уу ямар сони би бас надад бас шинэ юм байгаа байхгүй. Өдөр тутамд би ингээд сонсголгүй иргэдээс айгүй юм сурж ингээд айгүй юм мэдэж ийм байт юм байна гэж сурж авч байгаа хүн шүү дээ. Одоо ч би сурсаар л байгаа. Тэгээд хэлж байгаа байхгүй юу. Би ингээд 1-р ангид ороод 29 дахь сургуульд ороод энэ хүмүүс яриад байгаа юм байна. Ингээд хүмүүс ярьдаг. Бид нар бол ингээд тохионы хэлээр ярьдаг. Би ингээд сонсохгүй байгаа юм байна гэдгийг би олвол ингээд сүүлд мэдэж авсан гэд ярьжсэн. Тэгээд бас олон сонсголгүй залуучууд маань төрөнгүүтэй ерөнхийдөө манай залуу сонсголгүй иргэд тийм шүү дээ. Төрөөл өөрөө ингэж харж байгаа л тэ би ээжигээ өрдөөсөө л одоо ингэх ёстой юм байна. Би ихчигээ өрдөөсөө ингэх ёстой юм байна гэд ингэж хараад аав ээжтэйгээ тэр хэлээрээ ярьдаг. Өөрөө бүр ингээд төрөөд өөрийнхөө хэлийг өөрөө бий болгоод ингээд гэр бүлтэй ингээд найз нөхдөд ингээд тэ орчин тооронд байгаа да тий аав гэл аавыгаа дуусахад одоо магадгүй ингэж дууддаг ч байсан юм ч юм уу тий тэгэл ингэж дууддаг эсвэл одоо том гизээтэй байвал ингээд ах ирж гэн гэл ингээд тий ирж гэн тэр тэгсэн ингэсэн гэд ингээд ахын хүрээнийхээ гэр бүлд байгаа нөхцөл байдлыг ажиглан хараад харааныхаа мэдрэмжээр харж ич тэр сонсохгүй ч гэсэн тэр хараагаараа хүн ингээд нөгөө юм ам нь хөдлөө яриад хахаар өөрөө ингээд ам нь хөдлөө яриад байна гэдэг ингээд ерөнхийдөө ингээд бага насандаа энэ нөгөө хүүхдийн тохионы хэл буюу baby language гэдэг тохионы sign language гэдэг юм хүүхдийн юм хэлүүдийг өөртөө ингэж бий болгоод тэгээд явцын одоо манайх чинь 186 дугаар цэцэрлэг байна 29 дугаар сургууль байна тэнд орж ирээд ингээд түгээмэл хэрэглэгддэг одоо юмнуудыг одоо тохионуудыг сурж эхэлдэг сургууль. Тэгээд ерөнхийдөө сонсголгүй хүмүүс хэр олон нэгдэж уулзсан тэр чинээгээр өөрсдийнхөө нөгөө тохионуудыг те хоорондоо ингээ яраад ингээ түгээмэл хэрэглэгддэг байнга харагддаг тохионууд. Манайх ер нь бол энэ тохионы хэлний ном хэвлэлтэй айгүй бага номтой шүү. Ер нь Монгол улс яг энэ түгээн дэлгэрүүлэх гэдэг юм айгүй тийм бага. Одоо харин сүүлийн жилүүдэд ерөнхийдөө тохионы хэлнийг одоо ингээ түгээн дэлгэрүүлж जैन. Тэгээд түрүүн чинь сургалт хийдэг та гэж асууж ирсэн тий. Маш олон хүн надаас ингээ сургалт авъя гэж хүсдэг. Би өөрөө сэргээн засалт сургалт үйлдвэрлэлийн төвийн мэрэгжлийн уур чадвар олгох сургуулийн дохионы хэлний хэлмэрч орчуулах судлаач агш гэж явдаг байхгүй. Тэгээ эннийхэн хүрээнд манайх төрийн байгууллага эннийхэн хүрээнд одоо төрийн одоо манай нийгмийн хамгааллын, нийгмийн халамжийн, нийгмийн даатгалын ингээ бусад байгууллагуудад яг энэ дохионы хэлний анхан шатны дохионуудыг одоо заах чиг үүрэгтэй. Эннийхэн хүрээнд манад сургуульд сонсголгүй нэг багш оюун цэцэг багш бас дохионы хэлний багш саран чимэг гэдэг би гэдэг бид гур ажилладаг. Ингээд бид нар бол ингээд хүсэл тавьсан байгууллагуудад одоо ингээд байгууллагуудын хамтын ажиллагааны хүрээнд бол энэ сургалтыг ингээд явуулдаг 24 цагийн 48 цагийн сургалтыг явуулдаг. Мөн манай сонсголгүй боловсрал гэх төрийн бас байгууллага байдаг штэ. Энэ төрийн бас байгууллагаараа дамжуулаад бас тохионы сургалтуудыг ингээ явуулдаг. Ер нь бол энэ тохионы сургалт нөгөө амьд хэл учраас ингээ хоорондоо яг бичилж ингэж хоорондоо ярьж ингэж нүдэрээ чэйжил яг энэ гарчин хаанаас эхлээд хаан дуусаад байгаа. Царай нь ер нь ямар байх юм те. Цаасан дээр бичээд ингээ чэйжлээд ингээ давтдаг тийм бол хэл биш. Яг өөртөөгөө ажилдаг, хүнтэй ажилдаг юм зүйл тэгжээс сурдаг. Төрийн байгууллагууд одоо наад захын сурах ёстой газар нь нэмлэг юм болов уу гэж би ойлголоо. Ягаад гэвэл тэр хүмүүст өвдөн штэ тий. Тэгэхэд одоо яг эмчтэй ингээд наад захын харилцаанд ороход бол аюу хүндрэл үүсгэнэ. Яг ингээ голдонд хэлмэрчилж өгөх хүмүүс байхгүй болвол гихт мэтчлэнгээр дэлгүүрт ороод хаан ч юм битээ ингээл ороод ямар нэгэн нийгмийн харилцаанд орж ил таарна тэр болгонд бас жоохон хүндрэлтэй юм тий.
тохионы хэлний анхан шатны мэдлгүүдийг манай эмч нар, багш нар тэг үүсгэний албан хаагчид те төрийн үүсгэнийхэн болоод ер нь мэдсэн байх хэрэгтэй гэж би бас хувь хүнийхээ үднээс үздэг. Мөн бас би саяхан Солонгост ингээд бас нэг жоохон баг зэрэг судалгааны ажлаар очсон. Тэгээ тэнд яаж исэн гэхээр яг сонсголгүй хүүхэд сурдаг нэг одоо жижигхэн юу байгаа юм л та дүүрэг байгаа юм л та. Яг тэнд байгаа сонсголгүй хүүхдийн сургууль яг хажуутал нөгөө халамж үйлчлэгээнийх нь одоо хилцэн ингээл тойроод байгаа бүх албан байгууллагууд кофе шоп мофын хүртэл ингээд тохионы хэлээр ярьж байсан. Тэгээ би ингээд нөгөө бүр ингээд нэг кофе хажуутал нь кофе шопт ингээд нэлээд урагдж байгаад орж байгаа шүү дээ. Тэгсэн чинь кофе шопын хүн ингээд нөгөө ингээд тохионы хэлний ном тавьчихсан ингээд бал мал яриад ингээд суужсэн. Би сонирхоод та тохионы хэл сурж байгаа мó гэл тэгэл ингээл нөхө сонсголгүй хүүхдүүдээр дамжуулаад харсан чинь тий манад орж ирдэг хүмүүсийн те бараг одоо тал хувийн сонсголгүй хүүхдүүд орж ирдэг. Тэгээ энэ хэл байгуу гоё хэлтэй би энийг бас агай сурахыг хүсэж байгаа. Манайх ер нь бол үйлчлэгээс сайжруулахын тулд одоо те ингээд сураасаа гэж манай одоо хүмүүс хэлдэг. Би ч гэсэн өөрөө туртаагаа гэх тэр хүн ингээд зүгээр үйлчлэгч чинь шүү дээ ингээд сураад ижсэн. Тэгээд би хараад яасан сайхан юм бэ гэж бахархаж байсан. Тэгээ ер нь бол эн чинь нөгөө хэл учраас ямар ч хүн энэ хэллийг сурах бол боломжтой шүү дээ тий. Хүн ер нь шинэ хэл сурыг гэж хүмүүс за би англи хэл сурыг, за би японы сурыг, солонгос хэл сурыг гэж тий. Зарим брандтал гэж явж байна. Яг үүнтэй адилхан Монгол тохионыхоо хэлийг сурыг гэж байвал үнэхээр гайхамшигтай. Энгийн наад захын хэрэгцээ одоо яг гэр бүлдээ тийм асуудалтай хүмүүс байдаг айлууд хамгийн түрүүнд баг сурдаг байх гэж зүгээр тэр амьдралын шаардлага тийм ингээл тэртээ тэргүй ингээл яг тохионы хэлтэй ингээд тэр хүмүүс чинь одоо холбогдож байгаа шүү дээ. Гэхдээ яг одоо ингэдэг байхгүй би одоо ингээд аав ээж хоёр ирчээлтэй за Бямбагш мэд гэл ингээл ирчээл манад ялангуяа манай сургууль бүр хөдөө орон нутгаас те яг мал дээр байж агаад те эсвэл ингээд одоо аймгийн төмөвдөр байлаа ч гэсэн ингээд нэг сургууль соёлд явж байгаагүй яг ингээд хар бор амьдралаараа амьдраад ирсэн одоо юу гэдэг ингээл том охтууд залуучууд ирнэ л те тэд нар маань болохоор яг үндсэн нөгөө цөөхөн хідэн тохионы хэлтэй сайн байна уу баярлаа баяртай тэгээд ингээд нөгөө нарийн ширээ юм ингээд нөгөө яг ингээд түгээмэл хэрэглэгддэг тохионы хэлнээс биш. Яг өөрийнхөө нөгөө ахуйн одоо гэртээ ярьдаг хэрэглэгээр үнэхээр хэрэгэлдэг тийм ингээ ирдэг байхгүй манай сургууль дээр. Тэгэл бид нар чинь нөгөө эхлээл авангуудаа за энэ харж байгаа чи ийм тохио. За энийг бол ширээг одоо ингэж тохион сандлыг ингэж тогтоог. Жишээлбэл энийг ингэдэг нөгөө тохионы багш нар чинь 9 сард хүүхдүүдээр ирэнгүүт нь ингээл ялгаж салгаа. За энэний тохионыг дунд хэмжээний, энэний тохио ингээд агсын хэмжээ, энэний тохио бүр ингээ анхан шатны хэмжээнд юм байна. За энэ хүүхдийг нэг ийм болгоё гэдэг 35 үсэг эхнээс нь заагаал ингээл те. Бичиг үсэг зааж ил гэсэн 35 үсгээ заагаал тооллын заагаал ингээл одоо юу гэдэг аав ээж ах ихт хамаатан садан гэвэл ингэдгийн те одоо автобусыг ингэн эндээс энэ хүртэл микро явдаг те. Жишээлбэл хөдөө орон нутгад сурсан хүүхд чинь нөгөө нэг микро гэл ингэхэр юу илээ гэл тэгэхээр чи ингэ зааж өгнө. Тэгээ сүүлийн үед бол нөгөө манай оюутнууд айгүй сайн хурдцтайгаар их айгүй сайн ингээд сурч хөгжиж чадчихэв. Энэ маань бас нөгөө видео кол хийдэг болсон айгүй холбоотой. Утасны компаниуд нөгөө юу яадаг штэ. Видео кол хийх нь одоо сард нь ингээд тийм эргэтэй дугаарууд энэ төр аягүй байд. Хоорондоо тэр дугаараа авчаал нөгөө видео колоор яриалтай. Энэ юу гэсэн үг вэ? Яаж байгаа ингээд нөгөө хоорондоо хэдий их ярьж энэ тохионы хэлийг түгээж хүмүүс түгээж өөрсдөө бие биендээ тохионы хэлээ ойлгуулж түгээх тусам тухайн хүний нөгөө ингэж тохионы хэлээ чэйжилж ийм утгатай үг юм байна ингэж байгаа юм байна гэж одоо нэмэгдэх тусам одоо нэг өөрийгөө илэрхийлэх өөрийгөө ойлгох чадвар нь өндөр болдог байхгүй юу. Тийм учраас хөдөө орон нутгад ирж байгаа залуучууд маань аюу хурдан хөгжөөд хурдан байдаг болоод би хөдөө яг ингэж байсан багш. Одоо би буцаа хөдөө явах юм бол би энэ чиглэлээр яг можны цэгтэй болох хэрэгтэй юм байна. Би ингээ ойдлын цэгтэй болъё. Тэ би ерөнхийдөө ингэж амьдрий гэж бодож байгаа гэд. Тэгэл манай сургууль дээр аюу гоё өдрөг хөхтэй тийм амьдрал ингээ бүр ингээ шинээр ингээ орж байгаа. Тэ бүр ингээ мэдэгддэг байхгүй юу бүр ингээ өөрчлөгдөөд одоо тий би нэр яг би чи хүн байсан юм биш үү зарим нь бүр багш би өөртөө ингэж бодоагүй тий юм ийм байдаг гэж бодоагүй гал баярлаа гэд айгүйх олон шавнар маань тэгж хэлдэг. Тэгээд амьдрал нь дандаа сайн сайхан байгаа бүх шавнар маань тэрэнд айгүй баяртай байдаг шин. Таныг бол гадуур хүмүүс маш их таньдаг уу? Үгүй шүү дээ. Бямбагч ус их даруух юм. Үгүй би зүгээр сайн нэг анзаа нэг яадаг шүү.
Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал Лорос бүтгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчлөнө. Лорос бүтик. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Би одоо таныг ямар сэдвээр хөтлөх гээд байна вэ гэвэл дохиотой ер нь та яаж холбогдсон бэ гэдэг асуулт руу орж тарах гэдэг нь л да. Таны үндсэн мэргэжил юу юм бэ? Яг миний бол үндсэн мэргэжил бол би оюутлын технологич мэргэжилтэй хүн. Гэхдээ би яг энэ чиглэлээр бол гэртээ ингээл хоббирол ингээл юм хумаяал хүүхд мөхтийнхаа юм хийгээл ингээл ерөнхийдөө эндээ аягүй илүү дуртай. Энүүгээр ажиллаж байгаагүй. Гэхдээ манай оюутан ингээ найс нар манай аягүй хүүе, сайн уу чи юу чи гэдэг ер нь зургатаар хараад байгаа шүү гэл тэгдэг. Тэгээд ерөнхийдөө ер нь бол би яг нийгмийн хүрээнд илүү их ажилласан. Тэгээд түрүү нөгөө нэг дохионы хэлийг би миний амьдралын төгсдөг гайхамшигтай. Би бас тодорхой хэмжээнд судалсан. Гэхдээ юу гэж 100% судалж чадахгүй. Ямар ч байсан нэг юм гоё хивс ойдог, макера оролтоо ойдог тийм залуучуудтай анх бүр ингээд жоохон байхдаа танилцаад тэгээд дохионы хэллийг та тэр орчинд өөрөө сурсан юм байлээ л дээ. Тэгээ би ямар мэрэгчлээ байж байгаа дийшээ ингээд хайрлаад урлаад орцсон болоо. Тэгээд амьдралынх нь одоо өнөөдөр баг ингээд ихэнх хэсэг нь яг энэ хэлтэй холбоотой болчихжээ л гэж харж илаа. Би нөгөө оюутан байхдаа яг энэ оюутлын технологичороо сурж байхдаа манай нөгөө сургуулийн нэг давхар төв сонсголгүй залуучууд ингээд яг гар урлын гүнжээ хичээ одоо хөдөлмөрийн батх гүнжээ хичээ юм дээр байжсэн. Тэгээ би тэр залуучуудыг харчаад тохоогоор гайхаад ямар хүмүүс ингээл тохоогоораад ингээд би айгу тийм өөрөө айгу тийм сониуч хөвт байхгүй сониуч юм энэ юу болоо яагаад байгаа яаж ингээд нэг ивийг олчихов гээл те би өөрөө тийм юм байхгүй тэгэл ингээд харчаад энэ яагаад ингээд байгаа юм бол гэ тэднэртэй айгу ингээл ойртол айгу хурдан хүнтэй танилцдаг бас ингээл айгу хурдан танилцаад өө тийм юм сонсголгүй та нар хаан цуглдیں ингээл би бүр ингээл гайхаад тэгэл яг тэр хөвгтүүдийг дагаад хамгийн анхны тэр нөгөө христийн сүмд ингээл те очиод ингээл яг тэр хүүхдүүдэд туслах юмсан гэсэн зүгээр чин хүслэл надад байсан. Тэгээд гэртээ гүйж ирэл аав ээжтэй аав ээжтэй би юм сонсголгүй хүүхдүүд танилцаад эдэрстэй ярьдгүй юм байлаа ингээ гараараа ярддаг. Тэгээ ингэдэм байлаа гээл тэгэл манай аав ээж хоёр чи өөр бас айгүй тийм инженер багш манай аав ээж маань эмч хүн байхгүй. Тэгэл ер нь бол манахаар ингээл хүмүүс орж ирэл гараад тусцаавал гараа явдаг. Тэгэл нөгөө жоохон хөтлөхөөр эхлээл ингээ айгуу дуртай. Сүүлдээ томрох тусмаа нөгөө өсвөр насны үед ирэл өө ямар ядаргаатай юм хаалгуудаа чойжлоо чи. Игээ зүг хин ч хамаагүй чөлөөтэй орж ирэл доктороо ингээл те манай ээжийг доктор гэх хүмүүс манай байрныхан гэдэг доктороо туслаа ээлгий ингээл юу те нөгөө даралтаа үзүүлэг л ороод ирэн зэ. Манай ээж түргэний эмч хүн бараг л өрхийн эмчилгээл ажилладаг. Тэгэл өдөөсөө манай тэр байрныхан бүр ингээл ингэрдсэн хин ч хамаагүй ороод юм шүн мөн орой ч хамаагүй ингээл хаалгануудаа сандраал хүүхдэд тэврэл ороод ирэн тэгэл ээж ингээл аав маа бид чинь ингээл өдөөсөө ингээл за одоо тэглээ инглээ гэл ингээд явдаг. Тэгэл эхлээл тэрэнд навсаас нөгөө томроод ирэх тусмаа нөгөө ингээл хаалга хин ч хамаагүй орж ирэл ингээ манаадтай бараг тэгэл манай аав чи нөгөө инженер багш хүн байсан учраас ингээд шавнар мавнар нь ингээл хөдөө мөдөнөөс ирээлтэй ингээд манай ээж ингээл гудс оёол нэг хүүхд ирлээ өө яанаас та тэр шавны ирчиж хөөх юм нөгөө манай авч нөгөө уул уурхай нөгөө автын инженер хүн байхгүй юу тэгэл нөгөө өөрөө юу яадаг хичээл заадаг тэгэл дандаа хөдөө орнотгийн нөгөө автын хүмүүс тэгэл нэг хүн ирэхээр ингээл гуц муц хүнжид ойж өгөөл нөгөөтг нэг наатаха боогоо аваад яв гэл бүр тийм тэгэл өрдөөсөө ингээл тэрийн нөгөө хараад өсцөндөө ч тэр юм уу тэгээ ерөнхийдөө ингээд хүнд туслах юмсан гэсэн тийм сэтгэл хүнд ингээд үлдчихдэг юм байлаа ер нь нэг тийм учраас яг тэр маань хөтлөөд би сонсголгүй хүмүүстэй айгүй ойрхон найзал нөхөрж ихэлсэн. Миний хань сонсголгүй залуу байсан. Айгүй сайхан залуу. Тэгээд манай хүн чинь бас амар тийм урлаг спортын авиаста заяа. Тэгэл би нөгөө ханиад дагаад битээр ингээд хоёлаа ингээл би сонсож байгаа штэ. Тэгэл хоёлаа чи ингээл тохоогоор хараад нөгөө юм уу тоглол сакс макс болол тоглол энд очиод юм үзэл хүн одоо тэгж хөгжмийг одоо тэгж яаж би бол мэдэхгүй штэ. Ингээд бит хоёр ингээ нөгөө одоо энэ дуурийн театрт байхгүй юу? Ингээд найз нартайгаа хамт ингээл дөнгөж өрхөд найзал эхэлж байгаа юм чи би нөгөө манай хүмүүн ингээл танилцаад тэгэл би тэд чи нөгөө нэг 5 охид чи нийлээл манай хүмүүнийг дуудаал ингээд концерт юу үзэж байгаа байхгүй тэгэл төгөлдөр хуурнастай ингэж яа нэгээд би өөрөө сонсоод байгаа нөгөө ингээд
бүр ингээд сонсож энийг би одоо яаж сонсох уу гэлтэй хандаа яаж тайлбар гэлтэй ингэж яанастай бүр хамгийн жижиг нь бүр ирэх чичээ ураа гарах юмштэй ингэж ингээд айгу тэгсэн чинь манай хэд ингээд хүмүүс харуул гайхаад тэр хүн харж байгаа надад сонирм шиг байгаа юм. Ер нь аль би өөрөө дуу хуурд айгу дуртай бас айгу дуртай шүү. Тэгээд амар тэр соёл тэр урлаг гэдэг чинь бас айгу гайхамшигтай шүү. Хүний одоо нөгөө ингээд бас ямар ч хүнд байдаг тийм хэл багхгүй гэж би өөрөө боддог шүү. Тэгэл явж ирсэн. Тэрнээс хойш ерөнхийдөө яг энэ дохионд дурлаж энэ дохионд ингэж 100% ингэж бүр ингэ ихтгэл эргэл буцалтгүйгээр ороход одоо миний хань маш их нөлөөсөн. Тэр хүний бас айгу тийм одоо юу гэдэг нь те уригдлаа гурч гэх шиг миний амьдрал үлдсэн юм шиг байдаг шүү дээ. Их өөрхөө. Тэгээд одоо яг дуу руу орох ёстой байх л да. Сарын өмнө та Монгол Улсын гавьяач өвчч чинь Болдоотрын тоглолтын дээр хамгийн сүүлд одоо тайзан дээр гарч бүр үзэгчдийн нөгөө алга дашлтаар дахин гарч ирж ингээд дуу тогсон. Тэгээ тэр тоглолтын нэг онцлог нь бол амьдралдаа анх удаа тоглолт үзэж байгаа хүмүүс тэр хүндэтгэлийн суудал дээр байсан шүү дээ. Тэгээд сонсголгүй хүмүүс маань ингээд тохиогоо дахиулъя гэж ингээл тайзны ард хүсэлт ирээл айгүй тийм юм сэтгэл догтлуулсан сонин ийм гоё мөч байсан. Харин тийм. Яг тэнд нөгөө тайсны ард ингээд дөнгөж ирж байгаа шүү дээ. Тэр чинь би нэг дуул дохинол гэж намайг урьж байгаа шүү дээ. Тэгээд за тэгээ гээл те. Тийм урилга байвал айгу дуртай хүлээж. Тэгээ тэгсэн чинь ингээд нөгөө сонсголгүй хамгийн гол нь сонсголгүй иргэд ингээд ирнэ Бямбагч гэхээр би айгу баярсан байхгүй юу. Сая ард орсон чинь энэ дээрээс мессеж маш их ирж байна. Та дахиж гарч ирж дохиоч ээ. Тэгээ бид нар ярилцж байгаад нэтгэл юм шүү дээ гэдэг дуу дохиор боллоо. Багш та маш их баярлалаа. БМүТЭН Удмын холоос чигийгүү Бямбадэлгэр ургах наран шиг туяарсан уйруухан хайрамд чинь би ургаж мөнхийн гэрэлтэж явна би. Би бас ингэж бодохдоо ер нь урд нь бас нөгөө дуучин ариунаа нүүби илч дуучин болохдоо бүтэн 2 цагийн концертыг ингээ бит хоёулаа хамт би ингээд тайзныханд буланд ингээ бүх дууг нь тохиод дуучин ариундаа яг ингээд нөгөө тоглолтоо хийжсэн байхгүй юу. Тэр бол бүр Монголд бүр анх удаага тийм болчихсон. Тэр үед одоогийнх шиг ийм соошл хөгжөөгүй цөөхөн хідэн сонсголгүй хүмүүс ирсэн. Тэгээ нөгөө сонсголгүй хүмүүсээ ингээд жоохон хүүхдүүд авал ээж аав нар ирсэн бүр ингээд мэлэмрээд бүр гайхаад гэ нөгөө сонсголгүй хүүхдүүд чи ингээл яг ингээл ийм дуу энэ хүн ингэж дуулаад исэн юм байна гэ ингээд тэрний дараа ингээд маш олон эцэг эхчүүд ирээд Бямбагчаа танд баярлалаа. Би хүүхдээ хизээчтэй ингэж нэ дуу хөгжмийг ингэж бүр нүдэн асаж хүлээж авна гэж бодоогүй гэж тэгж байгаа байхгүй. Би өөрөөс тэгж бодоогүй. Яагаад гэвэл би ариун нагийн дунд дуртай. Тэгээ ариун нахтай шүү бас найзтай амар хөөрхөн шүү манай ариун наш. Тэгэл яг ингээ ийм юм дуудуулж байгаа ингэж байгаа шүү тэгж байгаа шүү бүх юм надаа бол. Тэгээ би нөгөө дуунуудыг ингээл нөгөө гарахаас өмнө бүгд өгнүүдийг уншаал те. За энэ дээр нэг юм байна. Яг яавал хэлвэл энэ цаад утга нь юу вэ гээл ингээд би бас ингээд хүнд хүрэгдэх юмсан ингээ бодож байгаа учраас ингээ уншиж байгаа байхгүй. Тэгэл бит хоёр тэр тоглолт дууссан. Тэрний дараа тийм болсон. Тэгээ саяхан тэр манай Болдоотрын дуун дээр бүр ингээд сонсголгүй хүмүүс бүр 50-60-аар ирсэн. Бүр хүндэтгэлийн суудал дээр сууц. Энэ бол анх удаа байхгүй бас ингээд те тэр хүмүүст бүр зориулаад тэгээд яг манай тэр Болдоотрын дүүн гэх эмэгтэй байсан. Тэгээд бүр ирээдтэй ингээд
над дээрээ дөнгөж ингээд эмнэлгээсээ бүр яруу сандруу ирсэн байхгүй тэр охин. Тэнгүүтээ бүр миний гараг бараад баярлаа. Та ингээд дамжуулаараа миний ах ийм гоё дуу те ингээд би одоо бүр ингээд огшоод ингээд юм хэлж чадахгүй байна гэл те. Тэгэл бас манай сонсголгүй хүмүүс ардаас ингээд баахан комментээр бичээл те. Сим тэгвэл дууныхаа юуг хэлж байгаа сим их ингээд дууг ингээд та тохих уу одоо тэгснэ нөгөө хунгийн юу лээ хун цагаан хайрыг дууг ингээд дохиод өгөөч юм өгөөч гэдэг ингээд баахан коммент нэрэдэг би нөгөөтгийг яахгүй болоход манай тэр хүмүүс бүр ингээд огшоод ингээд байж би дөнгөж 7 цагт эхэлж байгаа шүү дээ тэгэл дунд нь гэсэн учраас тэгээд ирсэн чинь 7 цагаас л хойш ингээд та ирж гинүү энэ эхэлчлээ шүү дээ гэдэг над руу бүр мессеж яваад байгаа байхгүй тэгэл манай сонсголгүй өрөөд ийм гоё тий урлагт хайртай одоо яг бусдын адилуугаар ингээл харагдаж байгаа үстэй. Надад нэг ийм хоёр жишээ байдаг байхгүй юу. Өнгөрсөн 100 бид нар найзуудаараа Булган аймгийн сайхан суманд зүгээр ингээд дотоодын гэр бүлийн аялал хийгээ очлоо л да. Тэгсэн чинь тэнд 4 хүүхэдтэй 4 хүүхэд нь дөрүүлээ зөв зүгээр одоо хэл ярианы ямар ч зогоогүй одоо хэвийн хүүхдүүд төрүүлсэн сонсголгүй одоо хэлгүй тийм аав байсан малчин. Тэр залуу бид нартай хамт бүжгэлсэн. Бид нар нөгөө манай телевиз ингээд дохионы хэлмэрчтэй энэ төр гэл нөгөөдөгтэй чи ингээд бас дохиогоор өөрөөсөө бас өөрсдийнхөө хэмжээнд тодорхой ойлголцож байгаа байхгүй юу. Тэгээ ингээд дуу тавиад бүжгэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө сонсохгүй ээжж бид нартай яг адилхан ингээд хөдөлгөөгийгээ бүжиглээд тэгээ би бас ийм мэдрэмжэд юм байна даа. Нэг нь нөгөөтг нь болохоор ямар арга хэмжээнд дээр үлээ сонсголгүй охин Монгол бүжгэлсэн байхгүй юу биелгээ хийсэн. Тэгээд ямар мундаг юм бэ одоо тий дотоодын нэг юм бас нэг юм сэтгхүүн одоо цаадлын нэг юм байна да гэж харж ирсэн. Зүгээр л нэг юм хандлагын л хаалт байгаа байхгүй юу. Тэгэхээр би нөгөө хүмүүст ингэж уриалаад байгаа зүгээр сайн байна уу тийм ээ баярлалаа тийм ээ уучлаарай хайртай шүү тий тэгэл амжилт хүсэж идэг баяртай гэлтэй. Иймэрхүү энгийн эерэг хандлага түгээсэн, бие биенээ хайрлж дэмжсэн те ийм гоё одоо хандлагыг сураач. Энэ 5хан тохиог та бүхэн сураач те хинтээ чамаагүй тааралдаад те магадгүй зүгээр сонсголтой найзад хоорондоо тааралдаад өө найзаа баярлаа гэж хэлэх чинь бас ингээд нэг арай өөр мэдрэмжийг төрүүлээд эргээд энэ нийгэмд нэрээ бидний дунд нэг юм хэсэг бүлэг хэлний цөөх байгаа шүү тий. Яг хөгжлийн бэрхшээлтэй гэдгээс илүүтэйгээр одоо хэлний цөөх хэсэг бүлэг иргэд байгаа шүү гэдгийг бас ингэж харж анзаарч бас дэмдээ дээсэрчэндээ би бинийгээ харж хайрлаж явж байгаасаа гэж хүсдэг. Баярлалаа. Тэгэд би танд бас шалгуулчих уу. 2020 онд хүн болгоны сурах ёстой 5 дохионы хэлний юм челленж эхлүүлсэн байсан. Тэгэд би таны нэвтрүүлэгтээ урьдчаас сурсан. Баярлалаа. Сайн байна уу? Баярлалаа. Хайртай шүү. Уучлаарай. Баяртай. Баяр хүргэе. Тэгээ сайн байна уу гэдэгтээ гараа эндээс болох нэг гараараа сайн байна уу гэдэг тухайн хүн рүүгээ. Гайхамшигтай байлаа. Юу лээ? Бас нэг хэдэн үг сурах тийм сайхан байлаа гэдэг утга юм шиг байгаа юм тий. Баярлалаа шүү. Бас таны челленж надад бас нөлөөлсөн гэ. Тэгээд Бямбагч маань дуунд дуртай гэж түрүү хэлсэн шүү дээ. Та дууга дуулахдаа давхар бүжгэлдэг. Тэгээд тэр аялгауг бас давхар ингээд биеийнхаа хөдөлгөөнөөр дамжуулд ер нь тэгээд ингээд Бямбагчийн ингээд нөгөө нэг одоо орчуулсан дуунуудыг ингээд харахаар нэг бол цоглог, нэг бол дандаа юм гэрэл гэгээтэй тийм дуу сэдвийг сонгоод ах шиг байгаа юм. Гэхдээ ер нь хүмүүсийн өөрсдийнхэн цаанаас нь тарж байгаа юм л тэр. Тэгээс би нөгөө ингэж дуу сонгохоосоо илүү хүмүүсийн хүсэлт тэгээд тухайн үйл ажиллагааны одоо хөтөлбөр журмыг л дагана. Тэрнээс биш би энийг хийхгүй энэ бол яг ялангуяа хэлмэрч буюу төрийн үйлчлэгэнд ажиллаж байгаа ажилчдын ёсцоо баха. Тийм учраас хүн за энийг хийгээрэй гэвэл заа гэл тэр юм хийдэг.
хийх эсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал доороос бүтгэгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Доороос бүтгэг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Дохионы хэл гэдэг юм зайлшгүй байх ёстой гэдгийг одоо сүүлийн жилүүдэд ер нь газрууд аягүй тийм анхаарал эхэлсэн байна. Жишээлбэл манай С1 телевиз гэхэд өнгөрсөн 19 оны 3 сараас ингээл та бүхнээр дамжуулаад 2-2 дохионы хэлмэрчийг мэдээндээ ажиллуулж байна те. Монгол улсад одоо үндэсний олон нийтийн телевиз маань анхлын эхэлсэн. Та бас хүүхэд байхдаа тэнд ажиллаа. Дараа нь 98 оноос эхлээд Игэл телевизийн томч хөтөлбөр дээр бас тасралтгүй 7 хоногийн таймыг тасралтгүй. Тэгээд одоо үндэсний телевиз цагийн хүрдийн нүүр царай давхар бас нэг телевизийн урлагийн хүн болчиход байна шүү дээ тий нүүр царай. Баярлаа. Ер нь бол энэ нэг мэдээллийг ин хүртээмжтэй явуулах тий энэ бол хамгийн чухал зүйл байхгүй юу? Тэр дундаа нөгөө мэдээллийн хөтөлбөр бусад хөтөлбөрийг тохионы хэлээр явуулна гэдэг чинь эргээд энэ сонсголгүй иргэдийг хэр их мэдээлэлээр хангаж өгөн тэдний чинээгээрээ сонсголгүй хүмүүсийг маань бидэнтэй зэрэгцэх нөгөө тэгш боломжийг бид нар олгож байгаа байхгүй. Гэтэл чи чимээгүй чихээ дараа байж. Тэ энд би их заагаад хилээд өгчий. Тэгээд та хоёр уралд ямар байна? Аимшигтайгаа яг үүнтэй адилхан та сонсголгүй байх нь хамаагүй. Яг энэ хүний сонсож байгааг би чамд хэлж өгнө. Тэ орчуулж өгнө. Тэгэхээр та хоёр зэрэг уралд. Чиний бодож байгаа тэ та хоёрын одоо ойлголт шүү дээ. Тэгэхээр яг энэ тэгш боломж, тэгш ирэх одоо нэг гараанаас хөдлөнө гэдэг чинь айгүй одоо хүн төрөлхтний нийгмийн үед айгүй чухал. Тэгээд тэрэн дээр нөгөө хүмүүс хичээн шүү дээ. Би чивтер хоёулаа адилхан юм сурсан, адилхан сонссон. Хин нь илүү сайн хиймээр байна, хин нь илүү сайн өшөж хөгдөж байна, хин нь илүү сайн одоо бүтээл хандж байна. Тухайн хүнийхээ маневраар ингээ авчдаг шүү дээ. Тэгэхээр энэ тэгш боломжийг олох нь маш чухал. Нэг гараанаас зэрэг хэлэх нь их чухал тий гэж үздэг шүү дээ. Та хүүхэд байхдаа яг өнөөдрийн яг энэ одоо холбогдож ажиллаж байгаа нийгмийн ажлынхаа талаар ер нь төсөөлөл байсан уу эсвэл тис өөр мөрөөдөлтэй байсан уу? Үгүй би хүүхэд байхдаа бүр жүжигчин болох гэж боддог. Ер нь 10 жил мөрд байхдаа тэгэл ер нь ингээл нөгөө хүмүүс ингээл дуудуулаад ингээл нөгөө би нөгөө төмөр зам манайх хоёр төмөр замын театрт нөгөө ингээл дуулангууд болдог. Тэгэл бараг л бүх дууланд явж байгаа юм чи. Тэгэл юу яадаг гэсэн шүү дээ. Жүжигчин болох юмсан гэж аяг боддог байсан. Тэгээд яг би нөгөө яагаад энэ асуултыг асуусан бэ гэхээр нөгөө таны нүүрний мимик бүр ингээд яг ингээд одоо яг нөгөө тохиотойгоо хавцалцдаг байхгүй нүд амны эргэлт энтер гээл те. Тэнгүү тохионы олон хэлмэрчд байдаг л да. Бүгдээрээ яг тийм хувирал үзүүлдэггүй юм шиг санагдаад байдیں۔ Гүг бүгдээрээ үзүүлж байгаа гэж бод. Ер нь бол тохионы хэл чи өөрөө айгүй сэтгэл хөдлөлттэй. Олон зүйл ингээд нөгөө нэгдэжээж те. Ганцхан энэ гараа хөдлөхөөс гадна энэ гар хөдлөн дээрээс нь нүүрний мимик одоо ярьж байгаа зүйлүүдийг яг ингэж утгачлан буулгана гэдэг бас их олон зүйл байдаг. Энэ болгоныг бид нар сонсголгүй хүмүүсээс сурдаг. Одоо манай Монгол улсад яг юм сургууль нь алга байна. Одоо мэрэгсэн энэ багш нар нь алга байна те. Тохионы хэлний багш тэл тохионы хэлний хэлмэрч орчуулагч гэсэн мэрэгжлийн индекс центр гэдэг ингээл айгүй олон зүйл одоо учир тусагтлаа бид нар хөгжөөд лээ шүү дээ. Яваад л байгаа. Тэгээ ийм зүйлүүд нь ер нь байхгүй байгаа. Гэхдээ хамгийн номер 1 багш болов сонсголгүй иргэд өөрсдөө сонсголгүй иргэдээс бид нар суралцдаг. Гэхдээ энэ хэлийг бид нар ямар нэгэн байдлаар өмчилж өөрийн болохоос илүү бусдад түгээх нь их чухал байх гэж боддог. Нөгөө нүүрний мимик талдаа хүн болгоны авьяас өөр. Зарим нөгөө англи хэл дээр юм дикт сайтай тий. Зарим хүмүүс нэг дикцэн сул хэрнээ айгүй сайн нөгөө үгийн сан ихтэй тэрийгээ сонгож ярьдаг. Зарим нь сайн бичгийн хэлтэй ч гэдэг юм уу те. Яг үүнтэй адилхан тохионы хэлийг сонсоод орчуулах те. Дээрээс нь тохионы хэлний явж байгааг ингээд voice нөгөө дуу хоолойд буулгах те. Одоо тохионы хэл ярьж байгааг одоо ярих. Тэрийг одоо хөврүүлж орчуулах те. Синхроны орчуулга одоо дуу хоолойгоор орчуулах те. Хүний дуу хоолойгоор ярьж байгаа үгийг тохионы хэлээр орчуулах гэдэг. Энд чинь нөгөө нэг яг хэл шинжилгээ маш том
философийн юу дотор явж байгаа штэ. Тэгээ тийм болохоор хүн болгон өөр өөрийнхөө чадварын хэмжээнд ингэж нөгөө явдаг. Зарим хүмүүс тийм одоо би болохоор нөгөө хүмүүс илүү тэгдэлтэй нөгөө урлагийн одоо талдаа илүү чадвартай гэж ярьдаг. Яг тийм урлаг уран сайхны зүйлийг ингэж нөгөө өөрөө бас сэтгэл хөдлөлттэй хүн штэ. Би ер нь олвол тэгэхээр нөгөө трийгээ ингэж буулгаж аваад нэрэж тийм юм уу гэж нөгөөдгөө амлуулах гал хичээгэлтэй ингээд өөрийнхөө ойлгосноор ингэх гээл те. Зарим хүн манай хэлмэрч нар маань бас их мундаг хүмүүс байгаа штэ. Айгүй сайн нөгөө сургалтын одоо арга зүг маш сайн явдаг ч юм уу гэдэг. Хүн болгон өөр өөрийн гэсэн авиас өөр өөрийн гэсэн тийм бол юунууд байгаа, чадварууд бол байгаа. Тэр болгон дээр нөгөө хүлээж авж байгаа нийгэм хүлээж авж байгаа хүмүүсийн ойлголт бас айгүй чухал. Нөгөө хүмүүс за яг нөгөө хоолоогоор бас ингэдэг. За энэ хүний хоолоог ингээд 8 наснаас 80 нас тэг 8-аас 80 нас хүртэлх хүмүүс тэр хүний хоолойг сонсоод ямар ч одоо нэг юугүйгээр те төртөх юмгүйгээр ингээд сонсоод байх боломжтой тийм хоолой байдаг шүү дээ. Яг үүнтэй адилхан бид нэр ингээд суралцаал яваад байгаа байхгүй яг нэг сонсголгүй хүмүүст одоо аль нь ингээд илүү миний тохио болж гинөө болохгүй байна уу гэж би маш олон найз нараасаа ингээд те одоо хийсэн мэдээ зэдээ гараад дуусны дараа ийм мэдээ явсан чи ойлгосноо би ингэж тогсон болж ирсэн үү энэ болохгүй байсан энэ дээр тохио байхгүй ямар нэгэн шинэ тохио гарсан уу гэл те шинэ тохио гарсан уу энийг юу гэдэг энийг ингэдэг болсон юм уу гэл ингээд байнга ингээд суралцаа явж удаг байхгүй юу. Хамгийн сүүлд гэхэд эрүүл мэндийн яамнаас коронавирусын талаарх одоо сэрэмжлүүлэг мэдээлэл хийхэд бол хэвлэлийн багварлан анхудаа бас дохионы хэлмэрчтэй байхыг харлаа. Тэр сайхан байна. За тэгээ мэдээллийн хөтөлбөрүүд маань нэг нэгээрээ дохионы хэлмэрчтэй болж эхэлж байна. Дээрээс нь одоо таны хэлдгээр нэг урлаг талдаа гэдэг шиг дуучид маань бас одоо энэ хүмүүстэйгээ холбоо харилцаа тогтоох өөрийнхөө уран бүтээлийг цөөхөн ч гэсэн тэр бүлэг рүү хүрэхийг хүсэж байгаа нь их сайхан юм тий. Яг үнэ. Тэгээ тэр нь яг сая нийтдэл дээр юу яасан гэхээр нөгөө дуучин нөгөө төмөр хуйгаан хүү яг ингэж байгаа байхгүй юу. Би ингээд тэгээ миний аавын дуунд бүх хүн дуртай. Бүр ингээд хүмүүс шимчээд сонсдог штэ. Дуунтаа би тэгээд бүх хүн сонсгомоор байна. Яг энэ дунд нэг сонсголгүй хүмүүс яг үлдээд байна. Бямбагч та миний аавын дуунаас нөгөө ухаарж амьдрах хорвоог ингээд тэ орчуулад өгөөч гэдэг ингээд санал тавьж байсан. ухаарж амьдрах хорвоогээ урчамдаа хэлээд байгаа юм шүү дээ. Зүгээр зургийн студид ингээд зураг авдаг студид ирээл манай нэг 2 3 сонсголгүй найз нар ингээд хамт сонсож байгаа л те. За ийм үгтэй юм байна. Энэ нь яаж орчуулвал зүгээр энэ зүгээр энэ нэг ийм утгатай байна штэ гэл те. Энийн цаад утга нь ийм юм байна. Наад үгээрээ ингэж бууж яана гэл ингэж ярилцаад тэгэл тэрийг зүгээр одоо нэг удаа тохиол тавьцсан. Тэгэл яг юу дуу муу ч бас айгуу тийм сонин штэ нөгөө сонсоод ойлгосон сэтгэл тэр дууны агуулгыг зүгээр үг үгээр нь орчуулахаас илүүтэйгээр тэр дууг агуулгаар нь ер нь юмыг ингэж гаргана гэдэг чинь бас хэцүү. Ер нь манай хэлмэрч нар айгу хүнд ажилддаг шүү дээ. Тэглгүй яхаа. Угаасаа тийм болохоор ч олон улсын дүрэн байд юм билээ шүү дээ. 20 минут тохиод амрах хэрэгтэй гэдэг. Би таныг бас энэ удаа нэвтрүүлгийн багийнхны хүсэлтээр халуун илгэн нутаг дууг тохиож өгөөч гэсэн хүсэл тавьж ийн болохоосоо баян миний дүрс гараад хийж. Байс хийж байгаад юу яа. Уг нь юу илээ одоо сонсогдож байна уу? Иллэг зүрхнээс уяатай гэж явах бах та тий. Суята инхримон олонотагами эцгээ хэсая
Баярлалаа. Гэртээ. Маш их баярлалаа танд. За тэгээд гинт яаж байгаа болохоор харин тэглгүй яг уучлаарай бас нөгөө түрүүн та ярьсан шүү дээ Ариунагийн дуунуудын үгийг хараад тэгээд ямар ч дууга төрүүлж харж агаад бас бэлдэх ёстой байх л да. Тэгээд нөгөө халуун илгэн нутаг гэж дууг одоо танаар тохиулж тайзан дээрээ бас мөнхөлж авч үлдээ гэж үнэхээр хүссэн юм аа. Тэгээд Алганы Хээд уригдсан зочин болгон дахин давтагдчихгүй юм хүмүүс байдаг. Тэгээд бид уригдсан зочин болгоноос асуудаг одоо уламжлалт асуулт байдیں۔ Таны энэ амьдралд баримталдаг, ажил дээрээ баримталдаг зарчим юу байдаг вэ? Ер нь бол болж өгвөл хийж байгаа юмаа хамгийн сайнараа хийх юмсан тий. Надаас сайн хийх хүн зөндөө байгаа. Ер нь бол зөндөө гарч ирнэ тий. Гэхдээ яг би өөрийнхөө орон зайд өөрийнхөө хийж байгаа ямар ч ажлыг хамгийн сайнараа хийхийг хичээх хэрэгтэй гэж үздэг. Таны дахин давтагдчихгүй байдал бусдаас ялгарх онцлог юу вэ? Тэгэхгүй маань ер нь бол бүгдээрээ л адилхан шүү дээ тий. Бүх хүмүүс ер нь дахин давтагшгүй байдал гэхээр хүн болгон угаасаа цор ганц гэдгээрээ давтагдахгүй байх. Тэгээд яг над шиг магадгүй ийм бас яг хүн дахин давтагдаж яг копирайт шиг тий бүр ингэж Канадаас гарч ирэхгүй байх. Гэхдээ л ер нь бол хүн болгон адилхан чиний хүсэж байгааг би хүсэж байгаа, чиний мэдэрч байгааг би мэдэрч байгаа тий. Чиний ойлгох одоо үеийг бас би ч гэсэн ойлж үзсэн, чиний инех үеийг би ч гэсэн инээж жаргаж үзсэн тий. Тийм болохоор хүн болгон адилхан шүү. Тийм учраас хин нэг энийг одоо харахтаа за энэ маань ингэсэн байлгүй дээ гэж яг тэр хүний өмнөөс бас хаяач гэсэн бодож үзэж байгаарэ гэж хүсэж байна. Тэгэхээр сайхан санаачлаг байна. Баярлалаа. За баярлалаа. Ингээд өнөөдөр бас манай нэвтрүүлэг цаг зав гаргасан танд маш их баярлалаа. Таны болон мянган тэр сонсголгүй хүмүүсийн хүсэж байгаа шиг нийгэм маань одоо нэг хавтгай дэлхий дээр бид нэр амьдарч байгаа гэдгээ хүн бүр ухаараасай. За тэдгээр хүмүүсийн хүн бүр хүндэлдэг гол нь ингээд эгэлж ирэн ойлголцдог байгаасаа гэж хүсэж байна. Би бас одоо сэтгүүлч хүнийхээ хувьд үйлчлэгээний байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийг наад захын одоо 5-аас 10 дохионы хэлийг сураасаа гэдэг ийм уриалгыг нэвтрүүлгээрээ дамжуулан бас уламжлахыг хүсэж байна. Баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдөр та бүхэнд хүргэсэн Алганы Хээ ток шоу энэ хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин хойморт Дохионы хэлний хэлмэрч БЯМБАДЭЛГЭР маань уригдан оролцлоо. Дараагийн Алганы Хээгээр дахин уулзлаа. Баяртай. Гайхамшигтай байлаа гэдэг байна шүү дээ. Алгадж байгаа гэсэн. Энийг үү? За баярлалаа. За.